Guys, Marlene. За, өнөөдрийнхөө бичлэгээр би болохоор өмнөх нэг богинохон бичлэг хийсэн штэ, тоосны амттай зайрмаг шиг. Яг тэр зайрмаган дээр би хэлсэн штэ, яг лимон, мангог нь амсна гээд. Тэгээд би өнөөдөр мангог нь авчирсан байна. За, тэгээд идэж үзцгээе. Тэр ингээд юу ачаад. Тэгээд ийм байна. За, тэгээд идэж үзцгээе. Энийгээ дахиад хатуу. Stop? You're bald and ugly, buddy. Where the hell did you? Йоо, аймар гоё юм. Slap if I make it there. Яг манго шүү дээ. Бүр яг манго юм. Too slow. Ow, getting hit. Oh my God, I'm 1 HP. Man, Бүр яг манго шүү дээ. Fight me now. Бад гадна нь юм хатуу биш. Come out there. Come out there, huh? Oh, Энэ аймар гоё юм. Би доод талаас нь салгаж үзье. Доод тал нь юм юм юм. Салгахаар. Yes. Доод талаас нь гац цацчих юм байна. Now we're ready to climb the tower. No checkpoints, bet. Let's go. We're ready now. We're ready. We're ready. За, тэгээд ийм байна. Энэ бүр аймар гоё амттай юм шүү заяа. Бүр 10-аас 10. Энэ зайрмагнууд угаасаа үнэтэй байх нь аргагүй маань, угаасаа аймар гоё амттай болохоор үнэтэй юм байна. Та нар энийг авч идээрэй заяа. Энэ бүр аймар гоё юм байна. Gonna get flung. You slapping anybody? Лайк, саб дараад өгөөрэй. Баяртай. Please, you guys.